сайхан надж байна уу? Цагаан сайхан надж байна. За та энэ жил аль бүхийг төрүүлнэ гэж бодож байна? Улсын авраг хангааг төрүүлэх багтаа шүү дээ. За та яагаад бас дэмжиж хаач яваа? Ерөөдөө би говьлтай хангаа урагшсан говьлтай хараад ээж чинь тэгээд аав нь тэгээд хангаа авраг дэмждэг. Орхон баяр арсланаас байгаа. За баярлалаа. За баярлалаа. Та энэ жил аль бүхийг төрүүлнэ гэж бодож байна? Хангаа авраг төрүүлэх багтаа. Хангаа авраг байна, Батүлзий зам байна. За ер нь та яагаад бас дэмжиж чинь таны нутаг уу те? Тийм. За бүгчүүдээрээ бас юугаар нь багсах чинь юу гэж хандж хэлмээр байна те? Ер нь бүгчүүд өөрсдөө өөрсдөө тээж яваа хүмүүс бодохоор маш багтай. Ер нь орхон баярыг л хардсан би. Орхон баярыг хараалгаа. Тий харсаар жоохол тий. Баярлалаа. Сайхан надаараа. За зориг дуутаараа хацгийг төрүүлээсэй гэж их хүсэж байгаа. Тэгээ маш олон аавын хүүхдүүд өнөөдөр хямраа шингээж барилдах гэж бодож байна. Гоё. Манай нөхрийн нутгийн Бацуур. За. Одоо ер нь бол сүүлийн хэдэн ер нь бол Бацуурыг гүйцэхгүй бүх хор агаал гэдэг байгаа шүү дээ. За баярлалаа. Би хангаа аврагыг төрүүлэх болов гэж найдаж байна. Бэлтгэл сайн хийсэн сайхан залуучууд гарч ирж байгаа. Орхон баярыг бодож байгаа. Сайн байна уу та? Сайхан надж байна уу? Сайхан надсаж байна. Сайхан. Аль бүхийг төрүүлнэ гэж бодож байна? Би ч өөрөө Өвөр Ангаа аймгийн Төрөг сумын өхөд Бян Ботхон одоо нэг үеийн хүнэлтэй тэгээд нутгийнхаа бүхийг төрүүлээсэй гэж чин зүрхнээс сайхан юмшиг төлөж байна да. Дэмждэг гэвэл орхон баярыг ерөнхийдөө дэмждэг. Гэхдээ яг бас нөгөө турж үздэг болохоор сайн мэдгүй л. Баярлалаа. Одоо залуу өхчүүдээс төрүүлэх байх гэж бодож байна л да. Гэхдээ би өөр Ховд аймгийн хүн манай Ховдын хоёр бүх одоо дөрвөн сайхан бүх байгаа л да. Тэдрээс одоо Батүлзийгээ төрүүлээсэй гэдээ би бас бодож байгаа. За баярлалаа. За баярлалаа. За та энэ жилийн баяр наадамд аль бүхийг төрүүлнэ гэж бодож байна? За өстой сайн мэдгүй байна. Би өөрөө нөгөө Өвөр Ангаа аймгт төрж өссөн болохоор Өвөр Ангаа аймгаасаа төрүүлээсэй л гэж бодож байна да. За Өвөр Ангаа аймгийн бас сая дэмждэг бүхий нэр гэвэл Би Ботхон гээд. За баярлалаа. За энэ жил хангаа аврагал орог төрүүлчих болоо да. Сайн байна уу? Та сайхан надж байна уу? Сайхан надж байна. За та сайн наадмын нээлтэнд оролцож байна. Наадмын нээлтэнд оролцсон. Та энэ жил аль бүхийг ер нь төрүүлэх юм бэ найдаж? Орхон баярыг төрүүлнэ гэж бодож байгаа. Яагаад тэгж бодож байгаа? Ер нь юу залуу үеийн төлөө илүү өнгөтэй байгаа тий. Нөгөө орхон баяр л тэр бүхэл надад амар гоё нэг юм нүдэнд долоохан гоё бүх санагддаг. Ерөөсөө тийм таамаг тавихгүй байгаа. Тавихгүй байгаа. Яагаад вэ? Яагаад гэвэл тэр чадалтайнд гарч ирэх, хэмэртэйнд гарч ирэх тэр Монгол хүмүүс чинь ер нь хэн хэмэртэй, хэн бэлтгэлтэй, хэн ажил хийсэн төрүүлдэг тийм болохоор чадалтайнд хийсэн нь төрүүлэх гэж бодож байна. За би нутгийнхаа бүх Бацуурыг л төрүүлээсэй гэж бодож байна. За тэр Бацуур бүхийн таньд юу сайхан санагддаг вэ? Ямар гоё бүх гэж боддог байлаа? Нутгийн бүх сайхан, манай нутгийн бүх их даруухан төлөв сайхан зантаа сайхан бүх шүү дээ. Сүхт заамаа тэгэл лав гэрэл заамаа. Та сайн дэмждэг бай. Ер нь тэгэл барилдын үзэх дуртай тэгээ зэнэр юутай л бол тэгэл тэрхээ. За баярлалаа. За баярлалаа. Орхон баярыг төрүүлэх. За та яагаад тэгж бодож байгаа вэ? Ер нь гайгүй. Гайгүй. Ер нь бас тийм төрүүлэх бас эренбитэй л хүн гэж бодлоо. Жил болгол дэмждэг. Бацуур найз байгаа гэж. Таны найз өөдөө санаа танд өгч байна. За ялнаа. Хангаа аврагыг төрүүлэх болов гэж бодож байна да. За та яагаад хангаа аврагыг дэмжиж байгаа вэ? Ер нь нэг бухимсаг ер нь ердөө л нэг бүхэн хөнгөлөж гэж харагддаг. Яг одоо барилдаж байгаа хүүхдүүдээс л хангаа болов гэж бодож байна. Надад ер нь аль бүхэнд байсан хамаагүй бүгд аавын сайхан хүүхдүүд сайхан барилдаад сайхан наадч л байхын чухал байгаа байхгүй юу? За баярлалаа сайхан надаар. Энэ жил бол нэгдсэн улсын байгууллагаас Монгол морийг дэдэлж адуу дагсан соёлыг хүндэтгэж байгаа. Тэгэхээр нортон монголчуудаа дэлгэр сайхан дэмжих бодол сайхан надаараа эрүүл энхийг хүсье. Тэгээд юу цансны цагаан хүсэлтүүд сэтгэлжлэн бүтэх болтугай маш их баярлалаа. За баярлалаа сайхан надаар.